Барилга гэдэг бол төмөр бетон хоёрын нийлбэр биш. Энэ бол хүний амьдрал, итгэл, ирээдүй, дурсамж шингэсэн орон зай. Барилгачин. Эгэл мөртлөө хүчтэй энэ үгийн ард хэдэн мэргэжил байдаг гэж инженер, зохион бүтээгч, ачигч, архитектор, жолооч, даамал, өрлөгчин, өргөх кранчин, будагчин, гагнуурчин, цахилгаанчин, дизайнер, менежер. Нэг амьсгаагаар нэрлэхэд хэцүү олон олон мэргэжлийн ард та бидний амьдрах тав тухтай орчин сүндэрлэн босдог. Гэхдээ энэ бүхний хамгийн эхний үнэт зүйл аюулгүй ажиллагаа. Архитекторын төлөвлөлт, инженерүүдийн тооцоо, ажилчдын ур чадвар. Бүгд нэг зорилго руу чиглэнэ. Төгс зүйл гэж үгүй. Харин төгөлдржүүлэх хүсэл, сайжруулах сэтгэл илүү сайн бүтээн байгуулалтыг авчирдаг.